Бид 23 оны төсвийг баталж авахдаа бол бомбтой сэргэлтийг онцолж байсан. Тэгээ тухайн үед бол 50 сая тонн үрс экспортлох гэсэн тийм зорилго тавьсан. Үүндээ бид нар бол оны өмнө хүрчлээ. Тэгээ юу харуулж байна гэхээр одоо бомбтой сэргэлт одоо маш амжилттай явж, үр дүнд нь эдийн засаг валютын хямралаас орох тийм эрсдээс гарсан. Төлбөрийн тэмцэл болон одоо худалдааны тэмцэл бол эерэг гарсан. Тэгэхээр эргэжилт бол энэ бомбын сэргэлт бол үргэлжлүүлж явах уу? Тэгээ ер нь Монгол улсын өнөөдрийн байдлаар бол нийт одоо хятад улс руу урд хөрштэй одоо худалдаа хийх тийм бомбын багтаамж хэдэн сая тонн вэ? Бас нэгдүгээр асуулт. Хоёрдугаар асуулт бол энэ төмөр замын холболтуудаа хизээ хийх төлөвлөгөөтэй байгаа вэ? Урд хөрштэй. За энэ төсөвт бол гадаадын худалдааны цахим цонх байгуулна гэж бичсэн байлаа. Энэ яг ямар зарчмаар яаж одоо гадаад худалдааны хүнд суртыг арилгах вэ? За юу? Төрөөмжит компаниудын ноогт шиг 595 тэрбумыг улсын төсөв тавина гэж бичсэн байна. Энэ бодиттой тоо юу? Мөн энэ 23 онд бид нэр хідэн сая хідэн төгрөг төрөөмжийн компаниудаас ноогт ашигын одоо журмаар авсан бэ. А дээр нь энэ хүрээнд асуугаад Эрдэнэс 5 толгойн хоригдсан ашиг одоогийн байдлаар хэдэн төгрөг балансанд нь байгаа вэ? За, ирээдүйн өв санд хэдэн төгрөгийг одоо оруулахаар тусгацсан байгаа вэ? Тэгэд нь ирээдүйн өв сангийн ер нь хөрөнгийн менежментийн ямар зарчмаар явдгийг зүгээр дансанд байлгадаг юм уу? Аль эсвэл тодорхой хэмжээнд өгөөж авч удаа хөрөнгө оруулалт хийх үү? Хүү авах уу? Гэх мэтлэн зүйлүүд асууя. За, юу вэ? Польш улсын эдийн засаг бол ковидын дараа болон өмнөх үед бол маш эрчимтэй хөгжиж өссөн. Энэ Европын холбоонд бол хамгийн одоо нэг одоо зөв хөгжсөн жишг улс орн бол тогтогдсон. Тэг үндсэн шалтгаан нь бол одоо англиар нь хэлбэл Polish deal гэж ярьдаг. Энэ нь бол одоо Польшийн гэрээ гэж ярьсан. Энэгээр бол гадаад улсад амьдарч байгаа Польш иргэдээ Польш улстай авчир ирвэл тодорхой хэмжээний одоо бизнес эрхлэгт нь хөнгөлтөө өгдөг. Энэ утгаараа эдийн засаг нь маш хэмжээнд Польш иргэдийн хөрөнгө оруулалтаа гаднаас татсан. Мөн одоо боловсролтой, мэдлэгтэй, чадвартай иргэдэд одоо эдийн засагтаа шингээсэн. Энэ утгаараа Монгол улсын байдал бол албан бусдаар 200 мянган иргэд гадаад улсад амьдарч оршиж байгаа хөдөлмөр эрхэлж байгаа. Энэ иргэд маань одоо тодорхой 4 жил ч юм уу ажилласнаа гадаар Монгол улсад эргэж ирвэл одоо эдийн засгийн ямар нэгэн дэмжлэг өгөх тийм одоо програм гэхээс илүү одоо тийм хөтөлбөр хэрэгжүүлж болох уу? Энэ чинь бол маш хэмжээний одоо залуучууд ялангуяа залуучдлаг гадаад улсын хөдөлмөр эрхэлж дээрэс нэмээд ихтэй сургууль сурж мэдлэг боловстой олсон мөн эдийн засгаар их хэмжээний одоо дэм өгөх тийм болцоо нь хараад байгаамаа. За мэдээж одоо жил болгоно бол махны үн бол баян өсдөг. Энэ талаараа бол ерөөдөө миний яриад байгаа 70 сая малтай хийж яагаад үнэн байнг усэд гэдэг бэ? Нийлүүлэлтийн гаралтай ямар нэгэн доголдол байна аа. Үүн дээр засгийн газрын зүгээс тодорхой хэмжээний шинжил хийсэн үү эх хонд? Ахаал одоо өвөл болохоор хавар болохоор мөн өсөх үү? Нөөц юм ах хэдэг бүрдүүлж байгаа вэ? За баярлалаа. За хариулт авъя. Жохлон сайд. За бүхэл шинэ асуултанд хариулъя. За махнаас эхлэе. Би дөрөв бацур гүшүүний асуултанд хариулахдаа бас энэ талаар хэлсэн. За бацур гүшүүн бол одоо таны эсрэг ирж байна тийм ээ. Мах үнэтэй байх ёстой. Улаанбаатарч үнэтэй мах идэх ёстой шүү. Зах зээлийн үнээр энийг чөлөөлөө гэд. За та бол одоо нийслэлийн иргэд хямдхан мах идэх ёстой гэд. Ер нь бол энэ зах зээлийн зарчим дээр л суурилж явах нь зөв юм байна. Бид олон жил энийг бас ингэж доктортой барих гэж эм огцсон үний шок үүсэхгүй байхаар цогтулц хийж ирсэн. За энийг одоо цаашдаа бол засгийн газар аль болох оролцоогоо баг шатраатаа багасгаад хэрвээ нийслэлчүүд хямдхан мал авах идэх ёстой болвол энэ одоо дэд үйлс логистикийг нийслэл өөрөөсөө хариуцмаар байгаа. Тэгээ баг багаар энэ рүүгээ бол шилжих ёстой гэсэн ийм засгийн газрын байр суурь л өөрөө. За тэгээд иргэжлийн нөөц ямар төлөвлөгөө байгаа тэрийг өдөөжих юмнаас тоонуудаа хэлнэцээ. За бомбын төрөнгөлөх чадварууд бол маш сайн нэмэгдэж байгаа. За тийм ч учраас энэ жил бид нүрсээ ингээд 60 сая тонд хүргэж чадчихжээ. Олборлож чадчихжээ, тээвэрлэж чадчихжээ, хэлэр нэвтрүүлэн өнгөрүүлэх чадвар эрс сайжирсан үр дүнд одоо ийм үр дүн гарч байгаа юм аа. Тухайлбал манай экспорт импортын хоёр гол бомбт байна. Замын үүд, за алтан булаг.
замын хөдөлмөрийн боомттой төсөл хэрэгжээд амжилттай дууссан. Ингээд замын хөдөлмөрийн боомтын нэвтрүүлэг өнгөрлөх чадвар одоо зорчигчдийн хувьд бол 3 дахин, зача тээврийн хувьд бол мөн одоо 3-аас 4 дахин нэмэгдэх ийм бүрэн боломжтой болсон. За энэ бол одоо маш сайн мэдээ. За алтан болог дээр Аз хөгжлийн банкар хэрэгжиж байгаа РИБС төслийн хүрээнд мөн энэ жил одоо дуусах ёстой эрэг хэвчлэн жоохон ажил үлдэн. За ингэвэл мөн л одоо нэвтрүүлэг өнгөрлөх чадвар нь зорчигч дээр ч тэр ачаа тээвэр дээр ч тэр одоо 3-аас 4 дахин нэмэгдэх ийм бүрэн боломжтой болно. За энэ хоёр бомтоор зогсохгүй, за бичигт бомт, за мөн гашуун сухад дээр ч гэсэн одоо төмөр замаа холбох энэ төслүүд сая 7 сард улсын хурал дээр бас чиглэл гарч ингэж сэнгэц дүүрэх боломжуудыг нээж өгсөн. За энэ дагуу бүтээн байгуулалтын ажил хийгдээд одоо хоёр талаас ирсэн байгаа төмөр зам хэлээ одоо төсөл 2 жил хугацаатай сайда 2 жил тийм ээ 2 жил одоо хил холболт нь хийгдээд за ингээд замууд холбогдсон за мөн дараа нь ханг хүлээгдэж байна. За ингээд бомбын сэргэлтүүд явнаа. За за ирээдүй Эрдэнэс тоонлогоо ашиг ирээдүй усангийн талаар тоонуудыг санджаа дарга хэлчихв. А за тэр гадаад байгаа иргэд гэж байгаа юм. За би арай өөр бодолтой байд шүү. Гадаад байгаа иргэдийн хувьд Монгол маань биднийг тосч аваад биднийг урьж аваачаад ямар одоо хөнгөлч хөлөөлөлт ямар одоо тусламж үзүүлэх болов гэхээсээ илүү тэнд сурч боловсрсан одоо залуучууд иргэд маань Монголдөө юу хийх вэ гэдэг ийм үзэл бодолтой одоо Монголдөө ирж ажиллаж хөдөлмөрлөж Монгол улсынхаа хөгжил сэтгэлд одоо хувь нэмэр оруулж болохгүйгийн засч болж байгаагийн дэмжиж ингэж одоо хандлагаа өөрчлөх зүй юм байгаамаа л гэж би боддتيн шүү. За 82 Гамбат. За Бацуур гүшүүн асуулт нар Эрдэнэс таван толгой компани 2022 онд 1.3 их найтвэргийн ашигтай ажилт. Энэ оны 3 дугаар удирлын байдлаар 2.7 их найтвэргийн ашигтай бол ажилласан байгаа. За ирээдүйн өв сангийн үлдэл 22 оны жидийн хэсээр 2.7 их найтвэрг байгаа. 2023 онд бид төрийн өмчийн компаниудаас 554 төрийн ноогдлын ашгийн орлогыг төлөвлөх юм төсөв батлагдсан байгаа. За 24 оны төсвийн төсөл бид 1.3 их Амтаргам микрофонд тэгшгэн ярих уу сонсогдохгүй. За ирээдүйн санд 2022 онд 2.7 их найтвэргийн үлдэгдэлтэй байсан. За 23 онд бид нэр төрийн өмчийн компаниудаас ноогдлын ашгаар 550 тэрбум төгрөгийн ноогдлын ашгийн орлогыг төлөвлөлнө гэдэг тооцоо 2024 онд оны төсвийн төсөлд 1.3 их найтвэргийн орлогыг төлөвлөлнө гэж ингэж тооцоо. Эрдэнэс 5 гүцээ хариулчих уу Амбатарга. Эрдэнэс 5 толгой компани 2022 онд 1.3 их найтвэргийн ашигтай ажилласан. 2022 оны жилийн хязгаар за 23 оны 3 дугаар удирлын байдлаар 2.7 их найтвэргийн ашигтай ажилласан. Бачуур гүшүүн тодруулъя. Гадаад худалдааны цахимд сонгох яг ямар одоо байдлаар ажиллах юм бэ? Энэ хүнд сурдлыг яаж бууруулах вэ? Мөн Эрдэнэс таван толгой хуримтлагдсан хуримтлагдсан нийт ашиг нь хэд байгаа юм бэ? Яг одоо баланс нь тань байгаа. Энэ хоёрыг тодруулъя. За 81 төвдөнд орж дэцэд. Бацгаар гүшүүний асуултанд хариулъя. Эдийн засгийн хөгжлийн яам дээр гадаад худалдааны нэгдсэн бодлогыг хэрэгжүүлж байгаа. Үүнтэй холбоотойгоор гадаад худалдааны нэг цонхны үйлчлэгээний бодлогын цахим системийг хөгжүүлээд ажиллаж байгаа. Үүн дээр бол хятад ард улсын гайлын системтэй нэгт уялдаж Монголын гайлын систем Оросын холбооны улстай бас яг энэ хоёр хөрш одоо улстайгаа гайлын системүүд бол нэг уялдахаар эргээд нэг цонхны үйлчлэгээ нэг цонхны систем үйлчлэгээг бол хэрэгжүүлээ явж байгаа. Бүгднайд хятад ард улсын хувьд бол манай экспортын
худалдааны 82% бол эзэлдэг маш чухал одоо стратегийн түнш. За, цэрэн жамц юм өгцдөг гэж асуулт асуув.